Жилийн төлгөө бид дэмжиж байгаа юм аа. Нөгөө 1000 байрын аялал нэг алхмаас эхэлдэг гэдэгтэй адилхан. Монгол улс маань алсын хараа 2050-д 30 жилийн урт хугацааны хөдөлгөөн бодлого оталцаа, үндсэн хуульдаа хөгжлийн бодлого төлөвлөлтөд тогтвортой болгоно оролцсон. Түүндээ хүрэхийн тулд жилийн төлгөөр дамжиж хүрнэ. Төлөвлөгөөгөө зориглоггүй төлөвлөлтгүй явах юм бол бидний ой тоорсон сарамжтай адилхан. Тийм болохоор төлөвлөгөө бид байх ёстой. А төлгөөр дамжиж алсын хараа 2050 урт хугацааны одоо зорилготой хүрнэ. Тийм учраас дэмжиж байгаа. За энэ дээр нэг асуулт хэлмээр байгаа. Тэгээ төлөвлөгөөгөө биелүүлдэг баймаар хэрэгжүүлэхэд ажилтдаг баймаар байна. Энэ тал дээр засгийн газраас анхаарах ёстой. Бидний сонгуулиор амлалтууд авдаг, мөрийн хөтөлбөр дэвшүүлдэг, үе үеийн засгийн газар олон том зорилго дэвшүүлдэг. Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц сүүлийн одоо 50 жил бид нар хөөцөлдсөн төр засаг. 50 жил. Өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгч 2 удаа газар дээр очиж байж ажлыг эхлүүлсэн. Тун удахгүй Монгол улсын ерөнхий сайд одоо Ховд аймагт очиж Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцын шавыг тавина гэж байсан. Гэтэл одоо манай төрийн албаны хүн сурталтаа шан харамж авилгал хардаг хэдэн одоо хурган төшмөдүүд энэ төслийг гацаалаа, зогсоолоо. Сая 50 бөхсад эрчим хүчний сайд хэлж гээ. Үнэхээр баруун тав аймагт үдэг Монгол улсын эрчим хүчний системд маш ач холбогдлоо төслөө. Энэ төсөл хэрэгжих юм бол эрчим хүчний үн тариф бараг 5 дахин буурах бололцоотой. Эрчим хүчний тусгаар тогтнолоо Монгол улс олноо. Ийм одоо ач холбогдлоо төсөл. Олон жил хөөцөлдсөн 800 тэрбум төгрөгийн төсөл 5 жил хийгдэнэ. 3 сарын 22-нд тендерд зарласан, 4 сарын 22-нд шалгах ёстой байсан, 5 сарын 22-нд хүртэл 1 удаа сунгасан. 6 сарын 22-нд хүртэл 2 удаа сунгасан. Энэ хоорондоо төслийн удирдагчийг, тайшрын станц байсан туршлагатай удирдагчийг ажлаас нь халсан. А тэгээс сүүлд нь өнөөдөр энэ тендер цуцлсан, хүчингүй болгосон. Одоо тэр компаниуч оролцохгүй бол хятад улс та нар мөнгөнд дургуй зээл авах дургуй байгаа бол мөнгөө татлаа гэвэл яах юм? Энэ төсөл гац бол хин хариуцлах хүлээх юм. 50 бэх сайд та толгоогоор хариуцлах хүлээх шин төсөл хэрэг явахгүй бол та шууд ажиллаа гэж огцрон шүү. Би танаа тэр хурган төшмдүүд чи бүгдийг би шалгуулна. Шалгуулна. Шан харамж хардсан юм уу? Эс үйлдэлээр ажил хийх ёстой л төр засаг нь анхаарад ерөнхийлөгч ерөнхий сайд улсын хурл анхаарад яаж төрийн ажил явуулах вэ бодлого явуулах вэ гэж байхад ард түмэндээ тийм ээлтэй. Эрчим хүч ард түмэнд хэрэгтэй. Хямд эрчим хүч ховд ард түмэнд Монголын ард түмэнд хэрэгтэй. Тэр их зүтгэхэд бүгдээрээ тийм шар бахтайгаа хатчихад нэг хэдэн хурган төшмөлтүүдийн шан харамж хүн цуртал гаргаад тендер хоёр удаа хойшлуулаад сүүлд нь цуцлагдаг. Төсөл үүсгэсэн хүмүүс нь ажлаас нь халдаг. Ийм байдлаар та нар төрийн ажил хийхгүй. Ийм байдлаар. Арай дэндэжин тий. Хариуцлага хүлээсгэн шүү. Тийм болохоор бид нэр Монголын улсын их хурл засгийн газрын баталж байгаа бодлогуудыг хэрэгжүүлэхийн тулд таавах ажиллаж байгаа. Ажлаа хийж чадах юм бол чадаараа чадахгүй бол зайгаа тавиад зайлцгаа гарна нэрээ. Тэгээд аятайхан байгаад соёлтой байгаад бас ивэн болоо явчих гээд тэгэхээр ингээл л одоо юм. Арай хэтэрхий байшгүй нэ. Тэг шалгуулт газар нь шалгуулна тэнд хариугаа бэлдээрэй.